За сайн байцгаана уу Золбоот ТВ та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр та бүхэнтэйгээ маш чухал сэдвээр ярилцах гэж байна. Бүр маш чухал сэдэв. Яасан бэ гэхэлэр Солонгосын 50 сая гаруй ард иргэд устж үгүй болно гэсэн судалгаа гаргаад ирсэн байна. Тэгэхээр манай монголчуудын очих гэж хүсээд идэг орон байхгүй болоод уснаа гэсэн судалгаа гаргаад ирсэн байна. Өөртөө судалгаагаа хийгээ гаргаад ирсэн байна. Тэгэхээр энэхүү бичлэгийг та бүхэн дуустал нь үзээд та бүхэн бас өөрсдийнхөө сэтгэлдлийг өөрсдийнхөө бодож байгаа тэр бодлоо коммент хийхэд сэтгэлдлээ бичиж үлдээгээрэй. Би бас манай монголын залуучууд ер нь энэ тал дээр ямар үзэл бодолтой байдгийг, ямар байр суурьтай байгаа бас харъя гэж бодсон юм аа. За тэгвэл бүгдээрээ бичлэг рүү орцгоё. Англи хятад хэл сурах юмсан гэж бодоод л яваад байдаг эсвэл хилээ сайжруулахыг хичээгээд байгаа хэрнээ үр дүн мэдрэхгүй дунд шатны хазаанд орчихсон хүмүүс анхаарлаа хандуулаарай. Танд нэгэн гайхалтай арга барилтай газрыг танилцуулахд таатай байна. Тэд таныг шин үг цээжил гэж шахахгүй, дүрмээр нүтэхгүй, гэрийн даалгавраар болохгүй, эсэргээрээ таныг сэтгэл хөнгөн, тайван байлгаж, төвлөрөл, давталтын хүчээр англи хятад хэл сургана. Энэ газар бол мэдээж гэгээ боловсролын төв. Гэгээгийн онцгой арга барил оюуны өмчөөр баталгаажсан бөгөөд үнэхээр үр дүнтэй гэдэг нь сурагчдынхаа сэтгэлээс хилт харагдана. Та гэгээ онлайн вебсайтаар зочилж төвшин бүрийн тайлбар хичээлийн хуваар үнийн мэдээлэлтэй танилцсны дараа төвшингээ тогтоолгон ангидаа бүртгүүлэх боломжтой. Сонирхуулахад гэгээгийн онлайн сургалт танхимын сургалтаас огт ялгаагүй үр дүнтэй шүү. Гадаад хэл сурахад авьяас хэрэггүй зөв арга барилаа олсон цагт хүн сурч чадахгүй зүйл үгүй гэдгийг харуулж байгаа гэгээ боловсролын төвийн Facebook хуудас веб хуудасаар та заавал зочлоорой. Гэгээ боловсролын төв. За тэгэхээр сүүлийн 7 хоногт Солонгосын мэдээллийн суугуудаар Солонгосын хүн амынтаа бүр эрс багасж байна гэсэн мэдээлэл айгүй их явуулсан. Солонгос улс устж байна. Сүүлийн үед ийм гарчгтаа мэдээ их гарч байгаа. Учир нь Солонгосын хүн амынтаа огцон буурсантай холбоотой. Үндэсний статистикийн хороноос гаргасан хүн амын тоо судалгаагаар өнгөрсөн жил 120 мянган гаруй хүн багассан гэсэн үзүүлэлт гарчээ. 2021 он 57 мянган гаруй хүн багассан гэсэн үзүүлэлтэд харьцуулахад хүн амын багассан тоо 1 жилийн дотор 2 дахин нэмэгдсэн нь анхаарахгүй байхын аргагүй. Төрөлтийн түвшин багасч, настан буурлууд ихсч, хүн амын тоо огцон буурч байгаа нь маш тодорхой харагдаж байна. Энэ байдлаараа явбал 2070 он гэхэд манай улсын хүн амын тоо 38 сая болж багасах нь цаг хугацааны асуудал болоод байна. Төрөлтийн түвшин 0.78%. Урд өмнө тохиолдож байгаагүй Солонгосын хүн амд байхс байгаа энэ хүү үзэгдэлд гадаадын хэвлэл мэдээллийнхэн ч анхаарлаа хандуулах боллоо. Bloomberg-ийн мэдээгээр Солонгосын төрөлтийн түвшин огцон багасж байгааг олон шалтгаантай тайлбарсны нэг нь бол боловсролын өндөр өртөг гэж тодорхойлжээ. Хэд хоногийн өмнө хагваан буюу дугуйлангийн талаар мэдээлэл тавигдсан байсан. Бусад улстай харьцуулахад Солонгосын эцэг эхчүүд хүүхдийнхээ сургалтад маш их хэмжээний мөнгө зарцуулдаг нь төрөлтийн түвшин багасгах байгаагийн гол шалтгаан гэж шүүмжилсэн. Японы Нихон Гэйжай сонинд бичигдсэн дүгнэлтч төстөө байлаа. Сургалтын өртөг өндөр, хүүхэд өсгөх зардал өндөр, байр орон сууцны үнийн өсөлт гихмэд Солонгосын залуусыг гэрлэхгүй, хүүхэд төрүүлэхгүй гэсэн шийдвэрт олон зүйлс нөлөөлж байна. Онцлоод харъвал өнгөрсөн 5 жилийн хугацаанд Солонгосын байрны үн 80% өссөн. Байрны дундаж үн нь орлогоос 8-9 дахин их буюу Япон, Европ, Америкийн нэгэн улсаас хамаагүй өндөр байгааг онцлсон. Хүүхдээ итгээд өгөх нийгмийг бүрдүүлж чадаагүй нь Солонгосын хүн амын тоо багасч байгаа шалтгаан гэсэн дүгнэлтч гарсан байна. Их Британий Лигатам лаборатори мэдээлснээр Солонгосын ард иргэдийн ББД итгэх итгэл бусад хөгжилтэй орнуудтай харьцуулахад хамгийн доод түвшинд байна гэсэн судалгаа гарчээ. Оксфордын их сургуулийн хүн ам судлалын хүрээлэнгийн профессор Дэвид Колмен энэ дэлхийд хүн ам нь устж үгүй болсон хамгийн анхны улс Солонгос байх болно. Цаашид Солонгосын төрөлтийн түвшин улам багасах талаар цочиртохоор мэдээллийг хийсэн. 16 жилийн турш 280 их 80 вооны татвараар төрөлтийн түвшин ихсэх гэж чадсангүй. Залуучуудын хашгирах чимээнд анхаарлаа хандуулах хэрэгтэй гэж нэгэн профессорын хэлсэн үгтэй адил. Хаана нүвдэж байгааг тодорхой оншилж зөв эмчилгээ хийхийн тулд Солонгосын төр хичээх хэрэгтэй болоод байна. За тэгэхээр хүн амынхан тоо багасч байгаа шалтгаан нь ойлгомжтой тийм залуучууд нь хүүхд төрүүлэхгүй байна гэсэн үг. Сөүлийн Хуаян гих баг сургууль өнгөрсөн сар хаалга үүдэ байрсан. Учир шалтгаан нь юусэн бэ гэхлээр ерөөсөө 84 хүн хүүхд шинээр бүртгүүлж 1-р ангид элсэж орсон байгаа. Үүгээр зогсохгүй өнгөрсөн 2 жилийн турш 8000 гаруй цэцэрлэг үүд хаалгаа байрсан гэж. Ягаад вэ гэхлээр шинээр ерөөсөө хүүхдүүд бүртгүүлэхгүй байгаа учраас 2022 оны судалгаагаар Солонгосын төрөлтийн түвшин 0.78% гэж гарсан байна. Тэгэхээр 2022 онд төрсэн хүүхэд нас барсан хүний тоог харьцуулаад үзсэн чинь төрсэн хүүхэд нь 249 мянга. За гэтэл нас барсан хүний тоо 372 мянга
800. Тухайн орон хүн амын халтоог ихсэгдгүү маа гэхэд ядаж багасахгүй хүн шиг барьж явахын тулд төрж байгаа хүүхэд нас барж байгаа хүний тоо энэ тэнцүү байх ёстой. Гэтэл Солонгост 2022 онд 123,800 хүн байхгүй болсон байна. Солонгосын хурмаа их насны залуучуудад судалгаа хийж үзсэн байгаа. 30 наснаас 40 насны хооронд. За 2012 оны судалгаагаар 45.9% залуучууд хурмаа хийхгүй гэсэн байр суурьтай байсан. За гэтэл 2022 онд 65.2% залуучууд хурмаа хийхгүй гэсэн байр суурьтай байна. Хурмаа хийлээ гэхэд заяа. 37.8% залуучууд нь хүүхэд гарахгүй гэсэн байр суурьтай байна гэж. 2022 оны судалгаагаар Солонгосын 30-аас 40 насны хооронд эрэгтэйчүүдийн 50.8% нь хурмаа хийгээгүй. Эмэгтэйчүүдийнх нь 33.6% нь хурмаа хийгээгүй. 2006 оноос хойш 2022 он хүртэл энэ солонгосчуудын хүн амын тоо багасад байна. Энэ асуудал дээр Солонгосын засгийн газраас гаргасан мөнгө нь 280 их найд вон маш их хэмжээний мөнгийг зарцуулсан байгаа. Гэтэл ерөөсөө энэ асуудлаа шийдэж чадаагүй. Ерөөсөө жил ирэх тусам хүүхдүүдээ төрүүлэхгүй хүүхдүүдийнх нь тоо багассаар л байна. За гэтэл энийг яг шалтгаан нь юунд байгаа юм бэ гэд хараад үзсэн чинь энэ 280 их найд воно 80% нь ерөөсөө хүүхдүүд зарцуулсан байгаа. Хүүхдүүдэд хүүхдийн мөнгө гэж өгөөл ерөөсөө цэцэрлэг барайл энэ залуучуудаа ямар ч мөнгө зарцуулаагүйсэн байхгүй. Хүүхдийг эцээ эцэд хэн төрүүлдэг юм? Залуучууд төрүүлдэг. Энэ залуучуудыг амьдрахад таатай орчин, таатай нийгмийг бүрдүүлээд байрыг ядаж хямдруулаад өгөх юм бол энэ залуучууд чинь хүссэн хүсээгүй хайртай өнтэйгээ уучаад хүүхдээ гаргах юм байна. Энэ залуучуудыг бид нар хангах хэрэгтэй байна. Энэ залуучуудад амьдрахад таатай нөхцөлийг бүрдүүлэх ёстой байна гэсэн энэ судалгааг 2015 оноос хойш хэрэгжүүлж эхэлсэн байна. Гэтэл 2022 онд бас өнөө тоон багасаар л байна. Учир нь Солонгост өнөөдрийг хүртэл энэ байрныхаа асуудлыг шийдэж чадаагүй байгаа. Бүдүүн сан гэж ярьдаг тийм. Энэ байрных нь үнэн бүр аимшигтай өссөн. За энийгээ дагаад банкны зээлийн хүүн хувийн хүртэл өсч эхэлж байгаа. Ингээд ихэр залуучууд нь байр худалдаж авах боломжгүй болсон. Сөүлд нэг өрөө, хоёр өрөө жижигхэн байр худалдаж авахд л 400 сая вон, 500 сая вон. Тэгвэл яагаад заавал залуучууд нь энэ сөүл рүү шамбаарлаад байгаа юм бэ? Зүгээр тэр жибан хөдөөнө очоод хямдхан байранд амьдарч болдгүй юм уу? Учир нь сөүлд их сургууль төгсчээж л ямарваа нэгэн гайгүй компани доор орж ажиллах боломжтой байдаг. Хамгийн түрүүнд энэ хүүхэд ямар сургууль төгссөн байна? Сөүл сургууль төгссөн байна уу гэдгийг хардаг болохоор. Хоёрдугаарт хэм болвол Солонгосын хамгийн гайгүй нэр хүндтэй компаниуд нь бүгд Сөүлдээ төвлөрсөн байдаг. Тэгэхээр залуучууд нь ерөөсөө Сөүлд ирж ижил гайгүй сургуульд орно, гайгүй компани доор ажиллана гэсэн юм ойлголттой болсон. Тэгээд Сөүл рүү бүгдээрээ төвлөрөөд ирэхээр энэ залуучуудын хооронд бүр асар бүр аимшигтай өрсөлдөөн явагдав. Энэ өрсөлдөөн нь залуучуудыг алж байна. Юу найз хүнтэй болох, найз залуутай болох, хүүхэд гарах, хурмаа хийх. Арайч нэг юм сөүлд их сургуулаа хичээдээ хийж төгсөөл дараа нэг гайгүй байгууллагад орох гол зүтгэдэг. Тэгэл гайгүй байгууллагад орж зүтгээл нэг хідэн дүүрэг хурааж итэл 35-40 үрцэн байд. Солонгосын ард иргэдийг анзаараад байхад ер нь бол энэ хариуцлага гэдэг зүйлийг багаасаа ухамсарлцсан байдаг. Жишээлбэл би хүнтэй суугаад хүүхэд гаргаад амьдрал зохиогоод явлаа гэхэд заавал бэлэн байх хэвээр, өөрийгөө бэлдэх хэвээр. Би дороо сургууль соёлоо төгссөн байх хэвээр, би дороо эрхэлдэг ажилтаа байх хэвээр. Надад 50 сая вон, 100 сая вон би хураацсан байх хэвээр. Нэг бол би өөрийн гэсэн байртай болцсон байх хэвээр гэдэг юм. Би өөрөө өөрийгөө тижээж чадахгүй, хүнтэй сууж тэр үнийг зовоож яах юм бэ? Би хүүхэд гарах чад тижээж чадахгүй бол яах юм гэсэн өөрсдийнх нь энэ хариуцлагатай энэ бодол нь Солонгосын өнөөдөр хүн амын тоо багасж байгаа хамгийн гол шалтгаан гэж авч үзэж байгаа. За Солонгост бол яалтч хүүхэд гаргахаар их хэмжээний мөнгө ордог. Одоо бүр судалгаа хөртгийг гаргацсан байгаа. Хүүхэд төрсэн цагаас ахуулаад их сургууль хүртэл 200-аас 300 сая вон бэлүү зарцуулагддаг гэж байгаа. Зүгээр улсын сургуульд өгөөд те зүгээр жирийн амьдралаар амьдарч болно л доо. Гэхдээ Солонгост өнөөдөр хүүхдээ жирийн амьдралаар амьдруулах юм бол энэ их өрсөлдөөн алаан донд хүүхэд нь бүр хоцрогдно гэдгийг мэддэг байхгүй эцэгчүүд нь. Солонгосын сурагч нарыг анзаарах юм бол өглөө хичээлдээ гарч явлаа. Өдөр нь хичээл нь тарлаа. Дугуйлан. Одоо юу зургийн дугуйлан, дууны дугуйлан, бүжгийн дугуйлан, бассейн, хөлмөгийн дугуйлан гэдэг. Хэрвээ би хүүхдээ нэг дугуйланд явуулцдаггүй бол нөгөө хүүхдүүдээс хоцрогдох гээд байна. Манай хүүхэд насанд хүрээд ажилд орчдохгүй.
голгодно, хоцрогдно. Тийм учраас би заавал явуулах ёстой. Яг нөгөө хүүхдүүдтэйгээ адилхан дугууланд явуулаад тэр хүүхдүүдтэй адилхан араас нь түлхэж мөнгөөр зодож чадахгүй бол эцэг эхчүүд нь бүр тэр нь хасар их дарамт болж ирд. Ингээд хичээл сургуулаар бөмбөгдүүлж ангийнхаа хүүхдээс нэг ч гэсэн дугууланд илүү явж аж би энэнээс илүү гарна. Би энэний ажлын байрыг булаа гэсэн ийм ойлголттой залуучууд 12 жилээ төгсөөд арайш нэг мөс сөүлд их сургуульд ордог. Үхтлээ хичээлээ хийж их сургуулаа төгсөөд сөүлд өөрийнхөө төр хүсэж мөрөөдчихсэн тэр компанид орох ихтэл автгүй. Яагад вэ гэхэл өршөлтөө энд бүр аимшигтай байгаа учраас 1000, 2000, 10000 залуучууд дундаас сонгогдож гарч ирэх гэдэг шүү дээ. Ээж аав минь намайг үдийн зэрэгтээ сурах гэж өчнөө мөнгө зарцуулсан. Би бас өөрө гүрийж гүрийж хичээлээ хийж яхад үр дүн би одоо ямар ч байгууллагад орж ажиллахгүй байна. Би өнөөдөр зөвхөн 24 цагийн дэлгүүрт ажиллаж байна. Би өнөөдөр зөвхөн нэг зөөгч хийгээд явж байна. Тэгээд ирэхээр залуучууд нь сэтгэл хөдлөлт орж эхэлдэг. Юу хүнтэй сууж, хүнтэй үерхэж хүүхэд гаргах. Солонгос илтгэгчийн тавьсан нэгэн бодит түүхийг та бүхэнтэйгээ хуваалцъя. Хоёр хүүтэй эцэг их хоёр байсан гэж байгаа. За том хүү нь болохоор хичээлдээ маш сайн. Өдөржингөө хичээлээ хийдэг. Баг хүү нь болохоор жоох үгэнд ордоггүй. Гадуур дотор нилээн явдаг. За тэгээ ээж аав хоёр нь за ерөөс том хүүхдээ л ядаж мэрэгчлээ мэдлэгтэй мундаг ажилтаа хүн болгоёгээд хамаг байдаг мөнгөө том хүүдээ шавхсан баг. За тэгээ том хүн их сургуулаа төгсөөд их сургуулаа төгсөх хүртэл нь ээж аавынхын зарцуулсан мөнгө нь 200 сая вон авцаа байсан. Ээж аав хоёр нь хоорондоо ярилцсан байгаа. Хоёулаа баг хүүдээ арай л анхаарал хандуулсангүй бас арай л муухай юм аа. Энэ доо ингэ төгссөн сургууль байхгүй, мэрэгчл байхгүй. Одоо цаашд яана да. За ядаж хүүдээ экскаватор худалдаад аваад өчгийгээд 100 сая вонор энэ хүүдээ баг хүүдээ экскаватор худалдаж авч өгсөн байгаа. Баг хүн ээж аавынхаа худалдаж авч өгсөн энэ экскаватораар ажил хийгээд дахиад нэг шинэ экскаватор өөрөө худалдаж авсан гэж байгаа. За тэрийг өөрөө түрээслүүлнэ. Тэр экскаваторын түрээслж авсан хүн нь төрсэн ах нь эс. Сургуулаа төгсөөд ажил хийсэн ажил болдтгүй. 24 цагийн дэлгүүрт ямар ажил хийлтэй биш. Зөөгч хийгээ яалтаа биш. Дүүгийнхаа худалдаж авсан тэр экскаваторыг түрээслэх гэсэн шийдвэрийг гаргасан байгаа. Энэ бол бодит түв. Хоёрдугаар дэх юм бол Солонгосын энэ залуучууд хурмаа хийхээ больж байгаа. Бас нэгэн шалтгааныг би өөрийнхөө өнцгөөс тайлбарлая л да. 20-30 жилийн өмнө гэхэд аа бол бүр номер 1 хүн байсан. Аав орж ирлээ, ээж нэр нь гүйж чал, гутлын хажууд тишээ тайлал, хувц ундрыгын тайлал, хоол ундныг бэлдэж өгөөл, хоол ойдсныхан дараа аяг тавгаа оогоогоо л хувц ундрыг нь угаадаг. Ерөөсөө эмхтэй хүн бол яг л айлын зарц шиг. Ерөөсөө нөхрийнхөө бүх ажлыг хийдэг. Нөхрийнхөө удаас бүр ямар ч үг дуурах ирэхгүй. Нөхөр юуг нь яг тэр үгээр нь л амьдртай байсан. А эхнэрүүдийнх нь хувьд нөхрөөсөө сална гэсэн ойлголт бол байгаагүй. А би энэ хүнтэй суусан, хүүхэд гаргасан би энэ хүнтэй насаараа амьдрах ёстой. Тэр хүн намайг яаж загинсан, зодсон, надад ямар ч үйлдэл гаргасан бэ? Би бол салах эсгүй. Тэгэл хүүхдээ хараалцдаг өдийг хүртэл тисж ирсэн дээ гэсэн имэнер одоо л зөндөө байд. Харин өнөөдрийн Солонгосын залуучууд бол үгүй. Юу тэр ээж аав нарынхын үеийн тэр нөхрийгөө хүндэлж өмнө зарц юм шиг гүүх. Яг энэ тэнцүү байр суурин дээр нэг гэр бүл очдог гэсэн ойлголттой болсон байгаа. Гэтэж хэлтгүү эмхтэн хүртэл өөрийн гэсэн байр сууртай болсон, өөрийн гэсэн карьертэй, өөрийн гэсэн үзэл бодолтой чөлөөтэй илэрхийлдэг ийм нэг юм болсон те. За тэгээд нэг гэрт орлоо. Эрэгтэй нөөдөөс нь жоохон том дуурхал юм бол чи зүгээр зайл би чамтаа суухгүй амьдрахгүй гэл салаа явчдаг. Харин ээж аав нарын үе тийм бишсэн байхгүй. Тэгээ одоо энэ Солонгосын драмн дээр одоо энэ охтууд нь хатам ээжтэйгээ таардгүй юм проблем байнга хэрэлддэг маргалддаг иймэрхүү зүйлүүд зөндөө гардаг шүү дээ. Яг бодит амьдрал дээр ч гэсэн иймэрхүү зүйл зөндөө болдог. Яагаад вэ гэхэлэр энэ хатам ээжнэр нь яг өөртөө авсан тэр зовлонгоо тэр охиндоо нөхрийнхөө охинд югдвэл нөхрийн охин югдвүлээ. Хатам ээжнэр нь өөрийнхөө тэр туулж тэр ирсэн амьдрал өөрийнхөө авсан зовлон өөрөө маш их зүйлийг хийгээд ирсэн болохоор яг тэрийгээ тэр охинд зааж сурах гээд төххгүй. Тэгээ ажил хийхгүй юм хийхгүй хүүг нь хөндлөхгүй болохоор уурладаг, загинадаг. Тийм учраас яг энэ хатам ээж энэ охин хоёрын хооронд бол маш их асуудлууд бол гардаг. Үүний үед нь Солонгосын залуучууд хамтран амьдрах гэдэг энэ ойлголт бол зүгээр энгийн зүйл болж хуурж гээд одоо нэг 5-10 жилийн өмнө гэхэд л юм хамтран амьдрах ямар муухайн гэж ярьдаг байсан болов одоо бол залуучууд нь хурмаа хийхгүй, заавал хүүхэд гарахгүй, тэгээ батлуулахгүй, албан ёсоор
чи бид хоёр хурмаа хийсэн гэсэн тамаг даруулахгүйгээр зүгээр хамтран амьдраад явдаг хосууд бас зөндөө болж байгаа. Сүүлд би уянгатай хамт Солонгос явчаад ирсэн. Тэгээ уянгагийн Солонгост очоод хамгийн их гайхсан зүйл нь юу вэ гэхээр ямар их хөвшин үнэтэй ингэж ярьжсэн байхгүй юу? Хүүхд бүр хайгаад олдохгүй нэгэд. Тэгээ яг би тухайн үед анзаарахтаа нэрээ Солонгост хүүхдүүд айгүй цөөхөн байдгийм байна гэж харж ирсэн. Өнөөдөр яг Монголын нөхцөл байдал ямар байгаа бол Монголын хүн амын тоо ихсэж байгаа болов, багасж байгаа болов, арайч нэг тоогоо байраад яваад байгаа болов. Би зүгээр өөрийнхөө хувьд бодохдоо манай монголчууд бол хүүхдийг айгүй сайн төрүүлдэг гэж боддог. Бидний ээж аав нарын үед бол хүнтэй суугаад хөрмөө хийгээд яг энийгээ бүр үүрэг хариуцлага гэж ухамсарлаад ер нь бол сална гэсэн ойлголт байгаагүй. За үр хүүхдээ өнчрүүлэх, үр хүүхдийн хадлаа явах ёстой гэж явдаг ус. Ялангуяа ээж нар бол тэр хариуцлагыг бол бүр айхтар ухамсарласан байдаг шүү дээ. Бидний ээж аав нарын үе. А миний үеийн залуучуудыг анзаараад ах. Ер нь айгүй их төрмөө хийгээд салсан осууд бол маш их байдаг. А харин бидний доод үе гэж гарч ирж байгаа тийм бас интернет гэдэг хөгжсөн бүх мэдээллийг авах боломжтой болсон байгаа болохоор бид нар ер нь хурдан хүнтэй сууж хурмаа хийгээд дими юм байна. Бид нар өөрсдөө бэлтгэх ёстой юм гэсэн ойлголт бас айгүй их давмгаалж эхэлж байгаа. Тэр их сонирн байгаас тэ. Солонгос бол яг уу 30 сүүлийн 30 жилийн хугацаанд маш хурдан хөгжсөн орн. Гэхдээ одоо бол хөгжилтэй орнод ордог ялдчихв. Хөгжилтэй орнод дундаасаа хамгийн баг хүүхэд гаргадаг орноор бол тодорсон байгаа. Тэгээ солонгосын залуучууд бид нар амьдрахад хэцүү байна. Тэгээ бидэрт амьдрах боломжийг олгоо. Тэгсэн цагт бид нар хүүхэд төрүүлнэ гэж юм. Ер нь бол бид нар эдийн засгийн хямралтай байгаа цагт хүүхд төрүүлэхгүй гэж залуучууд нь бол ганцаараа амьдрах шийдвэрийг маш их гаргаж байна. Тэгэхэд манай Монголын залуучууд хүүхдээ төрүүлээд гэр бүл зохиогоод Солонгос руу явж ажил хийх гэдэг те. Энэ хоёрын хооронд бас их сонин ялгаа гарч ирж байна. Энэ ялгааг та бүхэн яг юу гэж тайлбарламаар байна? Бас сонсомоор байна. Коммент хийх та бичиж үлдээгээрэй. Тэгээ Солонгосын энэ мэдээ сурвалжлага дээр хамгийн их лайк авсан нэгэн Солонгос хүний комментэр өнөөдрийнхөө бичлэгийг өндрлээ. Энэ хүн юу гэж бичсэн байна вэ гэхлээр чашигэл начи анын ийва чашигэл виесоор анын муусун жогигу сэлтэн хэншил гэж бичсэн байна. Хүүхдээ төрүүлэхгүй байгаа шалтгаан хүүхдийнхээ төлөө гэдэг ямар гонхтай вэ гэж бичсэн байгаа. За өнөөдрийн бичлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл дараагийнхаа бичлэгээр цолбоо телевизэд уулзлаа. Төр баяртай.